Монгол улсын хөгжил дэвшилд ард иргэдийн сайн сайхны төлөө хүмүүнлэгийн ажил болон сайн үлсийн аянга зохион байгуулсан иргэд аж ахуйн нэгж байгууллага, төрийн болон төрийн бус байгууллага, аймаг орон нутаг дүүргийг алдаршуулах Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн 2017 ёслол хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Үзэгч та Монгол орон даяар хүмүүнлэгийн шилдэг үйлсдэн тодорхойлох арга хэмжээний санал асуулгад нэгдэж, иргэд аж ахуйн нэгжүүдийн мэдээллийг мөрөөдөл биелдэг пэйж хуудас 91915840 99115821 утсаар хүмүүнлэгийн үйлсдийн мэдээллийг эрүүлээрэй. Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн хамтдаа тодруулцгаая. Өөрийн шүдийг орлож болох үс имплант шүдний тухай ерөнхий ойлголт өгнө үү? Имплант гэдгийг зүгээр нэг унсан шүднийхээ оронд суулгаж, буйлнаас шамарсан шүдийг дээшлүүлнэ гэж ойлгодог. Тийм биш юм. Шүд бүр өөр гэсэн онцлогтой, үүрэгтэй. Мис ажиллбарыг хийхдээ ч гэсэн имплантын байрлал, гүнзгий, хэр хэмжээ гэх мэт зүйлсийг чухалчилж, өвчтний онцлог тааруулан хийх ёстой нарийн мис ажиллбар байдаг. Имплантыг амжилттай суйрлуулахын тулд хэрхэн сонгох хэрэгтэй вэ? Имплантын дотроо маш олон төрөл байдаг. Үнэн дээр имплант нь өөрөө өндөр өртөгтэй. Удаан хэрэглэх шаардлагатай учраас сонголтоо зөв хийх хэрэгтэй. Хамгийн гол нь ямар брендийн имплант хэрэглэж байгаа болон мис ажиллбар хийх гэж байгаа эмчээ, эмнэлгэн сайн судалж сонголтоо хийх хэрэгтэй. Хүний байглаас зайсан шүдийг орлох зүйл имплантаас өөр байхгүй гэж юу? 1970-аас 80 оноос эхлэн хүний байглаас заяасан шүдийг сэргээж эмчлэх тухай олон судалгаатай танилцж байсан. Одоо ч гэсэн судалсаар л байна. Одоогийн байдлаар имплантаас өөр арга бол байхгүй л дээ. Имплантыг суйрлуулж байгаа зураг байх шиг байна. Имплантыг хэрхэн суулгадаг тухай товчхон тайлбарлавал, хажуу талын эрүү шүднүүдийг зорж, хөндөөхгүйгээр эрүүний ясанд нь суулгаж, ястайгаа бороолсны дараа голомцороо суулгадаг. Голомцор суулгасны дараа бүрээсэн шүдлбэр нь орж бүрэн шүдлбэр бий болдог юм. Хажуу шүдийг хөндөөхгүйгээр шүдгүү болсон хэсэгт имплантыг суйрлуулж, амны хөндийг шүдлбэртэй болгож өгч байна гэсэн үг. Гол нь имплант суулгасны дараа арчилгаа нэн төрүн чухал байдаг. Бас тогтмол ирж шүдэн шалгуулж байх хэрэгтэй. Шүдэн л болохоор ингээд хитрхи шаралцсан ч юм уу эсвэл цайралт авахааргүй тийм болсон байгаа шүдийг маань Холливуд смайлаар ингэж сэргээж өгч болдог. Нөгөөдөгөөр шүдний лом болон мис засал тэгээд цугийн эмчилгээнүүдийн бүгдийг нэг зэрэг нэгэн дор маш сайн чанартай гүйцэтгэж өгдөг байгаа. Өнөө цаг бол хөгжингүй эрен үе. Эрүүл шүдтэй, эрүүл саруул байж, урт удаан он жилүүдийг гэр бүлтэйгэн хамт өгсөн Монгол улс болоосой гэж хүсэж байна. Баярлалаа. Хаяг 19-р хорол хаан улс соёлын ордны баруун талд F-таврын 3 дугаар давхарт. Автомашин бол эрхэм таны 2 дахь гэр бүл. Хүйтэн сэрүүний үйлрэл хаяанд ирсэн энэ хөлрүүдээр жолооч нартаа сайхан мэдээ дуулгая. Сайн бацхан эрхэм жолооч нараа Дэлүкс авто центрийн 2 дугаар салбарын худалдааны зөвлөх халдун байна. Манай төвөнд өвлийн техник үйлчлэгтэй холбогдуулан 6 төрлийн тосын багцын үйлчлэгийг гаргасан байгаа. Энэ удаа та бүхэндээ зориулж харьяар, күлүүгөр, экстрал зэрэг кроссовер ангиллын машинуудад зориулан шинэ жилийн бэлгүүдэд задлаа. Үүнд явх үеийн онцлогоо 50%, компьютер онцлогоо 50%, энгийн угаалга 20%, ченж угаалга 30% болон хямдрлаа. Мөн нэмж дуулахад үйлчлэгээл гэсэн бүх жолооч нартаа Денсо брендийн гарын бэлэгтэй. Илүү хямд олон бэлэгтэй Дэлүкс авто центр. Хаяг 1-р салбар 3-4-р хороолын эцэс талс дугаалгын баруун тав. 2-р салбар 3-4-р хороолын эцэс хаш төвийн баруун тав. 3-р салбар баруун дөрвөн зам. Сод Монгол шат гүн түгээгүүрийн станц дээр тус байрлаж байна. Дэлүкс авто центр. Эрхэм үзэгчдээ бизнесийн амжилт нэвтрүүлэг OKok хүүхдийн их дэлгүүрээс сурвалжлан та бүхэнд хүрч байна. За шинэ жилийн баяр болох гэж байгаатай холбогдуулан OKok дэлгүүрийн хамт олон Турк болон Солонгос улсаас гоёлын шин даашинцнууд өгөөдийн хослуудыг оруулж ирэн худалдаж авч байгаа юм байна. За та бүхний харж байгаачлан энэхүү гоёлын даашинцнууд нь бол хаач дэлгүүрт байдаггүй хямд үнээр худалдаалагдаж байгаа хэрнээ маш дэгжин чанартай гэдгийг та бүхэндээ онцлон бүрдүүлгамаар байгаа юм ба. За ялангуяа чанартай зүйлсийг мэддэг эцэг эхчүүдийн маань хувьд бол бариад үзэхэд ч тэр эдлэгээ чанар сайн дахаар за өмсөний дараа бол маш гоё бөмбөж харагддаг юм олон давхар хормоотой гих мэтчлэн CC палашнуудын хувьд бол бас сонголт ариун байгаа. За үнийн тухайд бол 60-аас 80 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байсан. Эдгээр шинэ ирсэн даашинцны хувьд бол бараг тал үнээрээ буюу 30-аас 40 мянган төгрөгийн хооронд үзэгч та бүхэн худалдаа авалтыг хийх боломжтой байна. За OKok хүүхдийн их дэлгүүрийн хувьд бол бяцхан октоодаас гадна бяцхан ханхуунаараа бас мартааг байгаа гэдгийг дуулахад таатай. За хүүгүүдтэй зориулаад 3 хос бижакийг бол ердөө 52 мянган төгрөгөөр бас үнийн дүнгийн хямдруулан 52 мянган
төр болон худалдаалж байгаа гэдгийг дуулахад байна. За мэдээж шинэ жилийн баяр төхөж байгаа учраас эцэг эхчүүдэд маань даашинзнаас гадна түүфэл, сандал гэдэг одоо ботинк гэдэг маш олон зүйлсүүдийг хүүхдүүдтэй худалдаж авах хэрэгцээ шаардлага гардаг шүү дээ. Тэгвэл та бүхэн энэхүү хэрэгцээ шаардлага бүгдийг нь OKok Kids хүүхдийн дэлгүүр дээрээс хүрэлцэн ирснээр нэг дороос худалдаа авах боломжтой. За мөн сануулад хэлэхэд OKok Kids хүүхдийн дэлгүүр маань хүрэлцэн ирсэн даашинз худалдан авсан хүүхдүүдтэй бас хослуудыг худалдаа авсан эцэг эхчүүд та бүхэндээ зориулаад гарын бэлэгтэй байгаа. За энэхүү гарын бэлгийн хувьд бол шинэ жилийн баярт бол маш чухал хэрэгцээтэй байдаг зүйлсүүдийг бол үзэгч та бүхэндээ бэлэг барахаар бэлдсэн байгаа юм байна. OKok Kids дэлгүүрээс худалдаа авсан даашинз костюмны хослолтойгоо тохируулан гоёлын төфөл ботинко 20% хямдралтай үнээр харин бусад бүх бараа бэлэн хувцсыг 15% хямдруулан аваарай. Таны харж байгаа совдон шигтээтэй төфөлөхэд хүүхдийн хөл дэвтэйхэн маш чанартай, арзмарын сонголттой. Мөн шинэ жилийн баяраар хүүхэд багчуудтай бэлэглэх лего тоглоом, дуулж гүйцгэлдэг пороро гэд Солонгосын брендийн тоглоом хүүхэлдээ машин зэрэг тоглоомод бий. Хямдралтай худалдаа өнөөдрөөс эхлэж байгаа тул та бүхэн амжиж үйлчлүүлээрэй. Walt Disney Баатрууд Монголд ирлээ. Хүүхэд багчууд та бүхэн эргийн ижидэн алмаарч Аладдины эрдэргээр бахархаж засангоо 7 одод тусалж Big Hero-гийн хөгжилтэй үйл явдлаар аялаарай. Манай тоглолтыг үзэн хүүхэд бүхэн өвлийн өвгөн аваас шинэ жилийн бэлгэн авч үлгэрийн баатруудтай дурсгалын зургаан татуулах болно. Манай тоглолтын дүүрэлгээр дуучин Энжи оролцож байна. Билетийг UB Palace-ын кассаар мөн 9161 7899 8630 11 821 52 утсаар захиалаарай. 2017 оны 12 дугаар сарын 21-нд UB Palace Walt Disney Монгол жижиг онцгой удаа. Walt Disney Баатрууд Монголд ирлээ. Хүүхэд багчууд та бүхэн эргийн ижидэн алмаарч Аладдины эрдэргээр бахархаж засангоо 7 одод тусалж Big Hero-гийн хөгжилтэй үйл явдлаар аялаарай. Манай тоглолтыг үзэн хүүхэд бүхэн өвлийн өвгөн аваас шинэ жилийн бэлгэн авч үлгэрийн баатруудтай дурсгалын зургаан татуулах болно. Манай тоглолтын дүүрэлгээр дуучин Энжи оролцож байна. Билетийг UB Palace-ын кассаар мөн 9161 7899 8630 11 821 52 утсаар захиалаарай. 2017 оны 12 дугаар сарын 21-нд UB Palace Walt Disney Монгол жижиг онцгой удаа. Нобелийн шагналт бүтээгдэхүүнийг Монголд тарьж эхэллээ. Амин хүчил нь элгийг цэвэрлэж, цусан дахь сахарын хэмжээг тэнцвэржүүлж, зүрхний үйл ажиллагааг дэмждэг болохоор би Виткрасыг сонгож байна. Агарын бохирдол хими элдв бодистой хоол хүнсний бүтээгдэхүүн зэргээс олж монголчууд бид хорт хавдар элдв өвчлөлд өртгөн их болоод байгаа учраас энэ бүхнээс сэргийлэх өндөр ач тустай байгалийн гаралтай эко ногоо ургамлыг танилцуулъя. Монголд анх удаа өөрсдийн гараар тарьж ургуулсан Улаанбаатараас гаргаж авдаг эко ногоон ургамал нь дэлхийд дахинд хэдийнэ танилцуулж өдөр тутмын хэрэглээнд болж чадсан байдаг. Эко ногоо ургамалд хүний хэрэгцээд 100 гаруй элементийг агуулдаг бөгөөд хлорофиллийн хамгийн сайн их үүсвэрийн нэг ба хүний биеийн эсийн түвшинд хүрч үйлчилдгээрээ давуу талтай. Хүний бүх хэд эрхтэнд онцгой ач холбогдолтой төдийгүй дархлааг дэмжин сахарыг тэнцвэржүүлж хорыг гадагшлуулна. Бүх насны хүмүүс өдөртний халбагыг усанд найруулан ууж хэрэглэвэл өдөрт шаардлагатай амин дэм, витамин, эрдэс бодисын хэрэглээгээ хангах бүрэн боломжтой. За энэ бүтээгдэхүүн маань бол өөртөө 100 гаруй минералуудыг агуулсан байгаа. 16 төрлийн амин дэм, мөн А, Б, С, витамины комплекс К1, К2 гэсэн витаминуудыг бас өөртөө агуулдаг байгаа. За тэгээд хүний биед бол хүний биеийн дархлааг бол гоо сайн дэмжинэ. Тэгээд цуснд бол маш түргэн орж цусны цусыг шингэрүүлж цуснаас хорыг гадагшлуулах үйлчлэг нь бол хамгийн сайн үйлчлэгтэй. Нэг цааны халбагт нундаг ногоон ургамал нь 1 кг 740 г хүнсний ногоотой тэнцдэг. Та хүч чадал, төсвөр төвчээр, эрүүл мэнд, оюун санааны эерэг өөрчлөлтийг өдөр тутам мэдрэхийг хүсвэл эко ногоон ургамлыг сонгож хэрэглээрэй. Таны захиалгын дагуу хүргэлт хийж үйлчлэх ба нэг сав ногоон эко ургамал нь 30 мянган төгрөг 30 хоногийн хэрэглээг тань бүрэн хангана. Та захиалга өгөхийг хүсвэл 8820 8050 дугаард залгаарай. Натур шууц Герман Австрийн боловсрал зуучлалын түүн энэ оныг дуустал зуучлалтын хөтөлбөрийг зарлалаа. Та Герман улсад 1 жилийн хугацаатай цалинтай ажиллангаа, орчинд нь хэл сурч тухайн орны амьдралын хэм маягтай танилцах боломжтой боллоо. Та зуучлалтын хөтөлбөрт хамрагдахыг хүсвэл Монголдо ердөө 660 мянган төгрөгөөр 3 сарын хэлний бэлтгэлд суралцсанаар аупер буюу хүүхэд харах хөтөлбөрт зуучлалын нэмэлт төлбөргүйгээр хамрагдаарай. Энэ хөтөлбөрийн дагуу натур шууц боловсролын түүн Монголдо
хэлний бэлтгэл буюу 3 сарын сургалтанд сурсан 30 хүн тутам нэг азад нь тодруулж сургалтын төлбөр болох 660 мянган төгрөгийг буцаан олгоно. Хөтөлбөрт 18-аас 27 насны оюутан залуус хамрагдах ба хэлний бэлтгэлд амжилттай суралцаж төгссөн суралцагчдын виз богино хугацаанд 100% найдвартай гардаг гэдгээрээ давуу талтай. Мөн Австри улсын их сургуульд суралцахаар сонирхож байгаа оюутан залуустаа их сургуульд суралцах зөвшөөрөл, урилга, ямар ч төлбөргүйгээр гаргуулах боломжийг натуршууц боловсролын төв олгож байна. Та бүхэн Монгол дахь 3 шатны герман хэлний сургалтанд 660 мянган төгрөг төлж суралцсанараа 100 жилийн төлбөргүйгээр суралцах зөвшөөрөл, урилга аавна гэсэн үг юм а. Оюутан залуус та бүхэн энэхүү ховорхон боломжийг бүү алдаарай. Бүртгэл 2017 оны 12 дугаар сарын дуустал явагдана гэдгийг дуулгая. Натуршууц боловсролын төвөнд 12 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа Монгол дахь албан ёсны цорын ганц гишүүнчлэлтэй байгууллага юм. Та дэлгэрэнгүй мэдээллийг 9969-69-6, 99-769-6, 96-99-69-6 дугаараас аваарай. Хаяг хүнсний 4-р дэлгүүрээс 32 явуул зур өсөх замд 18 давхар Pro One офисын 4 давхар 404 тоотод байрлаж байна. UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой аж тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиад томоо ихсдэг өвлийн энэ үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх дархлаагаад дэмжих зорилгоор UFC группийн шилмэл софтын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдгүүгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлц дургадаг учраас бус газар ургадаг жимснээсээ эрдэс, амин хүчил, тосны агуулмжаагаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчд маань био цэцэрхний жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминыхаа хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм а. UFC групп часарганы чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часарганы цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часарган шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часарганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал биогоо уугаад юм штэ. Жимсний хаан гэгддэг часарган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часарганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос урьдчилан сэргийлэх ач тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часарганыг сонгож хэрэглээрэй. Манай сургуулийн төвд 1-ээс 5 дугаар ангийн хүүхдийн хичээлийн хоцрогдол арилгах, 5-аас 12 дугаар ангийн сурагчдын орос англи хэлний хичээлийн хоцрогдлыг арилган, эсэлт ерөнхий шалгалтанд бэлтгэх шинэ ангиа нээлээ. Манай төвийн сургуулийн насны хүүхдийн сургалтын стандартыг хэрэгжүүлэн чанартай сургалт явуулж, хүүхдийн мэдлэг чадвар, авьяас сэтгүү хөгжүүлэлт сурч хүмүүжин хөгжих таатай орчин бүрдүүлэн ажиллаж байна. Бид мэрэгжлийн өндөр дадлага туршлагатай багш нартай учраас таны хүүхдийн хоцрогдлыг тодорхойлж, төвшинг ахиулан, сурах арга барил сургаж, биедан ажиллах чадвар эзэмшүүлэхээс гадна гэрийн даалгаврыг нь хэлгүүлнэ. Даалгавар хийх явцдаа хүүхдэд мэдлэхгүй зүйлийг нь ойлгуулан таниулж, хоцрогдлыг 2-оос 3 сарын дотор арилгана. Хүүхдүүдэд танарчсан манай энэ сургалтын төв дээр хичээлийн хоцрогдлыг арилгаарай. Би та бодох дуртай. Би энэ сургалтанд явснаар өөрийгөө ойлгохгүй байсан олон тооны бодлогуудыг бодож сурсан. Манай сургуулийн төвд суралцсанаар хичээлийн хоцрогдлоо арилган, мэдлэг чадвар зөв дадлаа баттган, нэмэлт тусгай даалгавруудыг хийж гүйцэтгэхээс гадна хэл яриа хөгжүүлэх, урлагийн авьяасаа нийгэмлэрүүлэх, жүжигчин хөтлөгчийн сургалтын хөтөлбөрийг хамтдаган суралцах боломжтой. Хичээл 7 хоногийн 3 өдөр нэг орохдоо 2-оос 3 цагаар хичээлнэ, суралцах цаг өдрөө сонгоо хичээлэх боломжтой гэдгээрээ давуу талтай. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 998196 955888 дугаараас аваарай. Манай хаяг Баянбүрдээс Дүлгөөнөр явах замд Гэрэлтүүийн 2 давхар Дрим сургалтын төв байрлаж байна.
Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд нь анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилго болгосон Дэрэм сургуулийн төв өвөл цагийн нээлттэй хийж сургуулийн төлбөрөөр 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээх хүсдэг бол та манай сургуультанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай Дэрэм сургуулийн төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итвэх зүтгэлтэй, шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулаараа давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургуулийн төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаа тул амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100,000 төгрөг. Төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургуулийн төвд сурах цаг өдрөө өөрөө сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дөлгөөнүүр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна. Насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй. Тогтмол бэлгийн харьцаанд байсан нөхцөлд 1-1.5 жилийн хугацаанд жирэмслэхгүй байхыг өргүйдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор, СЭ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийг хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭ эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн итвэгчл, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж боожж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн СЭ эмнэлэг Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нэгдсэн манай СЭ эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл, лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Биднийг өнгөрсөн хугацаанд дэмжиж, ихтгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын СЭ эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн хэс гаргаж авах ажиллаварыг ч энд хийж байгаа юм байна. Сайн байцгаана уу? Өргүүдлэг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргүүдл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргүүдлийг ч эмчилж болдог. Манайхан маш сайн эмбриологч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохиологоос харуулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар өгтөн авдгаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргүүдэл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил, соёл урлагийн одож ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүсд зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай СЭ эмнэлэгт байдаг. Хүний эрхэмч ангаа ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын ангаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын ангаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргүйдэл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжил дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эд үгээ Монгол СЭ эмнэлэгт эмэгтэйчүүд өргүүдлийн эмчээр ажиллаж байна.
За манай сэл имлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр 300-аад үндгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажилбар буюу тестийн хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын төсөлмжтэйгээр амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөч хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээд олон гэр бүлүүд байгаа. Мөн энэ хугацаанд манай эмнэлэг бол багагүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэх туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбарын дараа бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь чухал. Болж игэл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөө эмчилгээнээс зайлсхийхэн дээрээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэйгээ болон өөртөө итгэлтэй байх нь сайн үр дүнд хүрэхэд тустай гэдгийг зөвлөдөг байна. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ цаг хугацаа болон санхүүгийн тал дээр багагүй зардал гардаг байна. Би өргөдлийн чиглэлээр олон жил ажиллаж байна. Энэ чой эмчийн хувьд хоёр дахь үеийн төлөөлөлт төдийгүй бид хоёр багш шавийн барилгатай. Миний хувьд Чамнамын их сургуулийн эмнэлэгт ажиллаж байгаад одоогоор зээл эмнэлгийн ерөнхий зөвлөх эмчээр ажиллаж байна. Монгол гэхээр солонгосчууд адилхан хөх толбод ахан дүүс гэж ихэд тааламжтай хүлээн авдаг. Эрт үеэс бид нар найрсаг харилцаагаа хадгалаар ирсэн. Гэр бүл болоод амьдрал эхлэхэд хамгийн чухал нэг зүйл нь үр хүүхэд байдаг. Үр хүүхэдгүй гэр бүлүүдтэй уулзахад ерөнхийдөө тогтворгүй байдал ажиглагдах тал байдаг. Хүүхэд гэдэг бол гэр бүлийн нэгэн чухал гишүүн юм. Сүүлийн үед гэр бүлүүд маань өргөдөл гэсэн бэрх шалтгаантай тулгарч байна. Солонгосчуудын хувьд л 10 гэр бүлийн 6 нь өргөдөлтэй байна. Дэлхийн түвшинд харахад улс орнууд ерөнхийдөө адилхан байгаа болов уу гэж бодож байна. Ийм гэр бүлүүд маань өөрөөрөө жирэмслэх боломжгүй болохоор өргөдлийн талаар эмчилгээ онцлогоо хийлгэх хэрэгтэй болж байгаа юм а. Үүнээс гадна маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж ад жаргалтай, ирээдүйтэй эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайчлан ажиллаж байна. Ангаах ухааны сүүлийн үеийн чухал ололт амжилт гэвэл яахан аргагүй ART буюу нөхөн үржүүн холбогдолтой үр шилжүүлэн суулгах ажилбар бол их нарийн ур чадвар шаардсан ажилбар тооцогдгоо. Эрт үед хүүхд төрүүлдэггүй хэмээн буруугаар ойлгох асуудлууд их байсан явдлыг шийдвэрлсэн том амжилт юм а. Өргөдөлтэй гэр бүлүүд маань итгэл найдвараа алдахгүй бас нэгэн боломж болцоо байгаа гэдгийг нотлон хамтдаа байх хэрэгтэй юм а. Тийм ч учраас үр шилжүүлэн суулгах ажилбар хийлгэж буй гэр бүлүүдтэй зөвлөхөд эргэж боцолтгүйгээр эмчилгээ хийлгэж буй эмч мэрэгжилтэндээ итгэлтэй байж заавар зөвлөгөөг сайн сонсноор ихэнх гэр бүлүүд маань амжилттай жирэмслэлтийг үзүүлж чадаж байгаа юм а. Мэдээж хүнд хэцүү үед байх хэдий ч эцэг хүртэл итгэл найдвараа алдалгүй эмчтэйгээ хамтарч зөвлөлдсөний үр дүнд амжилттай жирэмсэн болж чадна гэдэг итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нэгдлээ. 안녕하십니까. сайн байцгаана уу? Миний хувьд Солонгостой төдийгүй Азда тэргүүлэгч ангаах ухааны доктор профессор Чой эмчийн үндэслэн CL эмнэлэгт ажиллаж энэ эмнэлгээр овоглуулах болсондоо туйлын их баяртай байна. Ингээ та бүхэндээ өөрийн туршлага дээрээ суурилсан хэдэн цөөн зөвлөгөөг өгье. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбар хийлгэх гэж байгаа хүмүүс юуны өмнө бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь юу юунаас илүү чухлаа. Болж өгвөл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөөнөөс татгалзах хэрэгтэй. Яагаад гэвэл хүн бүрийн биеийн физиологи аливаа зүйлийг хүлээн авах чадвар харилцан адилгүй шүү дээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэй болон өөртөө итгэлтэй байх нь инхрийн үрээ илгэндээ тэврэхэд их үүргийг гүйцэтгэнэ. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ
боловсруулалттай тухайн гэр бүлээс цаг хугацаа болон санхүүгийн зардал багагүй гардаг нь нууц биш юм а. Монголд нэгдсэн энэхүү CL эмнэлгийн нийт төлбөр нь Солонгос улсынхтай харьцуулахад 30-аас 40 орчим хувь хямд байдаг. Харин чанарын хувьд яг адилхан. Эх орондоо дассан орчиндоо гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгал донд байгаа эмэгтэй амархан жирэмслэх нь дамжиггүй шүү дээ. Та бид нар маш азтай хүмүүс. Хэрвээ энэ үеэс ердөө 10-аас 20 жилийн өмнө төрсөн бол та хүүхэд үрчилж авахаас өөр аргагүй байдалд хүрнэ. Харин одоо бол хүүхэдгүй эмэгтэй гэж байхгүй, зөвхөн хүүхэд гаргаж чадахгүй байгаа л гэсэн үг юм а. Өөрөөр хэлбэл өөрийн оншоо тодорхой мэдхэд үр шилжүүлэн хуруу шилний гэгдэх аргаар жирэмслэж болох боломжтой болсон явдал юм а. Миний хувьд чой эмчийг их хүндэлж биширдгээ. Өөрийн хөрөнгө мөнгө сэтгэл санаа гэд бүх зүйлээ монголчуудад зориулан эмнэлгээ хүртэл Монголд нээсэн явдалд. Түүнийг олон гэр бүлд хайрын бэлэг болсон үр хүүхэдтэй болгох гарц замыг нээн гэрэлтүүлж өгч байгааг бурхан хараад хүртэл баярлдаг үзээ. Нэг удаа чой эмч надад хэлж байсан юм. Монголын гэр бүл өнөр олон болоорой гэсэн монгол үг байдаг. Тийм ээ, би ч гэсэн энэ үгэнд дуртай болсон. Монгол гэр бүлүүд өнөр олон болох болтугай. Ийхүү Азийн өргөдлийн холбооны гишүүн өргөдлийн шилдэг эмч, ангаах ухааны доктор профессор Чоймч өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцлборт нээлээ. CL эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлборт нээгдлээ. Автомашин бол эрхэм таны 2 дахь гэр бүл. Хүйтэн сэрүүний үйлрэл хаяан дэрсэн энэ хөлрүүдээр жолооч нартаа сайхан мэдээ дуулгая. Сайн бацхан эрхэм жолооч нараа Дэлүк Staff Центрийн 2 дугаар салбарын худалдааны зөвлөх халдун байна. Манай дөө өвлийн техник үйлчлэгтэй холбогдуулан 6 төрлийн тосны багцын үйлчлэгийг гаргасан байгаа. Энэ удаа та бүхэндээ зориулж харьяар, гөлөөгөр экстрал зэрэг кроссовер ангиллын машинуудад зориулан шинэ жилийн бэлгүүдэд задлаа. Үүнд явах үеийн онцлогоо 50%, компьютер онцлогоо 50%, энгийн угаалга 20%, ченж угаалга 30% болон хямдрлаа. Мөн нэмж дуулахад үйлчлэгээ илгэсэн бүх жолооч нартаа Denso брендийн гарын бэлэгтэй. Илүү хямд олон бэлэгтэй Дэлүк Staff Центр. Хаяг 1-р салбар 3-4-р хорооллын эцэс талс угаалгын баруун тав. 2-р салбар 3-4-р хорооллын эцэс хаш төвийн баруун тав. 3-р салбар баруун дөрвөн зам. Сод Монгол шат хүн түгээгүүрийн станц дээр тус байрлаж байна. Дэлүкс автоцентр. Walt Disney Баатрууд Монголд ирлээ. Хүүхэд багчууд та бүхэн эргийн ижидэн алмаарч Аладдины эрдэргээр бахархаж засангоо 7 одод тусалж биг херогийн хөгжилтэй үйл явдлаар аялаарай. Манай тоглолтын үтэн хүүхэд бүхэн өвлийн өвгөн аваас шинжилийн бэлгэн авч үлгэрийн баатруудтай дурсгалын зургаан татуулах болон манай тоглолтын дүүрлэгээр дуучин энжи оролцож байна. Билетийг UB Palace-ын кассаар мөн 9161 7899 8630 11 8021 төлбөрийг 52 утсаар захиалаарай. 2017 оны 12 дугаар сарын 21-нд UB Palace Walt Disney Монгол жижиг онцгой удаа. Walt Disney Баатрууд Монголд ирлээ. Хүүхэд багчууд та бүхэн эргийн ижидэн алмаарч Аладдины эрдэргээр бахархаж засангоо 7 одод тусалж биг херогийн хөгжилтэй үйл явдлаар аялаарай. Манай тоглолтын үтэн хүүхэд бүхэн өвлийн өвгөн аваас шинжилийн бэлгэн авч үлгэрийн баатруудтай дурсгалын зургаан татуулах болон манай тоглолтын дүүрлэгээр дуучин энжи оролцож байна. Билетийг UB Palace-ын кассаар мөн 9161 7899 8630 11 8021 төлбөрийг 52 утсаар захиалаарай. 2017 оны 12 дугаар сарын 21-нд UB Palace Walt Disney Монгол жижиг онцгой удаа. Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд нь анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон дэрэм сургалтын төв өвөл цагийн нээлттэй хийж сургалтын төлбөрөө 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээхийг хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай дэрэм сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэг
хэрэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итгэх зүтгэлтэй шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулгаараа давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургуулийн төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаа тул амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100,000 төгрөг. Төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөө сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дүлгүүн нүр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна.